оны төсвийн гүйцэтгэлийг хилэлцэх ажлаар 2024 оны төсвийн тодотгалыг бас хилэлцсэн. Тэгэхээр энэ дээр яг уран их найдвараар тодотгож орж ирж байна. Тэгэхээр яг энэ хэмжээний мөнгөөр ямар зүйл хийх гээд байна вэ? Он гарах төгсөн байхад гэдэг асуудал асуултал хэрэгтэй нөх байгаа. Тэгэхээр та жишээ нь өгсөн тохиолдолд ямар ямар ажлуудыг хийхээр тусгуулж чадав? За өнөөдөр одоо энэ элч тус чуулганы сүүлийн өдөр хуралдаж байна. Тэгээд энэ хамгийн гол онцлогтой зүйл бол энэ 2024 оны төсвийн тодотгалыг бол одоо иргэд олон нийт нэлээх анзаарч байгаа. За бидний хувьд ч гэсэн бас энэ асуудлуудыг яг нь судлаад үзлээ. Тэгээд энэ ер нь бол ирэх 4 жилийн хугацаанд Сайн Азрын өрөө хөтөлбөрт одоо энэ хамтарсан засаг байгуулагдсанараа ямар одоо чухал үр дүн гарах хэв юм бэ гэдэг тал дээр илүү их асуудлуудаа тусгасан байна. За тэр нь бол одоо энэ 20 минутын хот үндэсний одоо хорооны үндсэн чигүүрээр хийгдэх энэ одоо Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах тэгээд түвшрлээс одоо аль болохоор одоо түвшрлийг багасгахтай холбогдулсан одоо энэ засгийн газрын гол яамдуудыг бол Улаанбаатар хотоос гаргах хөшөлтийн хүн дээрөө шинэ одоо хотыг бий болгох. За энэнийг дагсан одоо богдуулыг нөхлөх. За тэгээд тэрнийг одоо нөхлөхийн тулд наанаас нэлийн томоохон хэмжээний одоо гүүр барих юм байна ган татлахтай. Гэх мэтчлэн юм одоо том төслүүд рүү бол нэлээ их энэ төсөв хөрөнгө нь чиглэж байна. За бидний хувьд ч гэсэн бас яг юу юм ингэснээрээ бол энэ Улаанбаатар хотын төвжирлийн асуудал бол нэлээ сайн цэгцэх юм байна. Иргэд олон нийт одоо энэ 20 минутын одоо хүрээнд те одоо ажлаа амжуулдаг, төрийн үйлчлэгийг авдаг ийм болох нөхцөл болцсон би болох юм байна гэсэн л ийм л ойлголттойгоор одоо өнөөдрийн төсөв тодтол дээр бол бид нар энэ мэдээллүүдтэй танилцаад асуудлаад явахуд бол ийм л ойлголтууд авчих. Сая бас ярьжсэн л да одоо ингээд усан төсөв төсөв төлөвлөлтэй аймагуудын жишээ орон нутгийн иргэдэд нь цаагаад одоо зам тээвэрч гэдэг юм одоо өдөж бүтээн байгуулалт ажил өөрсдөө нь зарцуулах хэрэгтэй тодорхой асуудлаас сангийн сайд гэсэн 40% удаа зарцуулсан. Энд дээр та яг ямар байна? Өрсөлдөх цан дүр нь ямар хөө байж ирсэн? Тий, яг энэ 2024 оноос 22 оноос эхлээд энэ одоо орон нутгийн орлого төвлөрүүлж байгаа аймагуудаас одоо 40% нь буцааж аймаг орон нутгад та үлддэг тэнд хөрөнгө оруулалт болж үлддэг юм одоо хуулийн зохицуулалт хийгдсэн. Тэгээд яг энэ оны төсвийн тодтоглоор яг энэ өмнөх аймаг одоо жишээ 1.4 орчим их 80 төгрөг одоо улс төвлөрүүлэх болж байна. За өнгөрсөн энэ 2023 оны жилийн хэсээр бол аймгийн орон нутгийн одоо хөрөнгө оруулалтаа батлахтай аймгийн эрдэм төлөөлөгчдийн хурлын батлахтаа бол 720-г усад төвлөрүүлэх. За тэгээд 700 гарын тэрүүн төгрөг бол орон нутгийн хөрөнгө оруулалт болгож ингэж одоо шийдсэн. Тэгээд энэ одоо төсвийн тодтоглоор бол сангийн амнаас бол 1.4 болгоод ингэж нэмэл ороод ирлээ л дээ. Тэгээд яг тэр нь бол нэлээх одоо орон нутгийн одоо төрийн албыг одоо зохицуулж байгаа одоо удирдлагууд за дээрэс нь иргэд олон нийтийн зүгээс одоо аймагтны ерөнхий юм үлдээсэнгүй гэдэг ийм асуудал бол нэлээх яригдсан. Тэгээ яг эргээд зарим төсвийн одоо хөрөнгө оруулалтуудаар буцааж орон нутгийн зарим хөрөнгө оруулалтууд тэр одоо төсөл арга хэмжээнүүдийг зөвхөн байгуулъя л гэдэг ийм л чигтэйгээр тэгэл шийдлээ. Тэгээ яг энэ их хурл дээр ч одоо мөн удаанда зөвшөлтслийн шоумаар явахгүй бол бас болдгүй байх тий. Тэгээд яг нь ер нь бол дараа дараагийн ирэх орон жилүүдэд энэ гоён бүс нутгаруу бол бас нэгэн тэндээс орлого олж байгаа болохоор тэгээд гоён бүс нутгаруу бас хөрөнгө оруулалтуудыг чиглүүлэх ёстой гэдэгт одоо Монгол Улсын ерөнхий сайдч тэн дээр бол хэлж байгаа. За тэгээд энэ Улсын хурлын гишүүд за дээрэс нь энэ гоён бүс нутгаас сонгогдсон гишүүд ч гэсэн тийм байр суурьтай байгаа тий. Шинэ ямар л өгдөө мэдэхгүй бас татгах гэдэг юм. Тий яг өнгө ирэх тий энэ тодглоор бол юм тусгадаагүй. А зүгээр ирэх 2025 оны одоо төсвийн өрөөний мэдэгдэл ирсэн. За дээрэс нь одоо 2025 оны төсөв өнөөдөр өргөн баригдах гэж байна. За тэгэхээр зэрэг эндээс харж яхад бол яг манай говь руу одоо хамгийн тулгамдаад оны асуудал бол энэ говийн үсэн Улаанбаатар дундаа өмнөө чиглэлийн усан чанартай автозамын эвдрэл бол маш их байгаа. За энэ эвдрэлийн одоо чинь Улаанбаатараас дундуур хүртэлх 75 км их засрын төсөв бол одоо эх хонд суухаар болж байгаа. За түүнд бол бид нар их баяртай байгаа. За хоёрдугаарт нь энэ говийн ус руу бид нар гадаргын усыг одоо татах ёстой гэдэг ийм зүйлийг бол сонгуулийн үеэрсэн нэлээ ярьсан. Ер нь бол одоо олон жилийн асуудал яригдсан. Тэгэдэг энэ
асуудлын хүрээнд одоо энэ нөгөө хэрлэн тоонд орхон анги гэдэг хэд хэдэн одоо чиглэлийн энэ тээзүүнүүд байдаг. Энэ тээзүүнүүдийг нэгтгэх яг одоо тэр хуучирсан тээзүүгийн шинчлэх энэ чиглэлийн ажлууд 25-нд эхэлнэ. За энэ бол одоо манай гоё юмс руу чиглэж байгаа нэгэн томоохон харамжинууд болно гэж ингэж одоо бодож байна. Дээрээс нь хэвтэй тэнгилгээ автсан их дүрмжүүд бол бүрэн дүрэн хийхэр болсон. Тэр нь бол Чойр, Мандалгой, 12 чиглэлийн одоо 480 гаруй км-ийн автсан байна. За энэ автсамыг бол ирэх дүрмжүүд гүйцэх ёстой гэсэн. Та энэ дээр бол засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон байгаа. Ямар ч гэсэн одоо ирэх жилүүдэд ингээ хуваагдаад энэ төсвүүд нь тавигдаад бол энэ замын ажил бол хийгднэ гэж ингэж одоо бодож байна. Тэгэхээр ер нь бол хамгийн томоохон гэж хэлж болох нийгмийн эдийн засгийн чухал ач холбогдолтой энэ одоо хөрөнгө оруулалтууд бол эдгээр хөрөнгө оруулалтууд байна. А тэгээ нийгмийн шинж чанартай хөрөнгө оруулалтууд бол мэдээж тэгэл явдгаараа явах хэвээр байна.